Та бүхний нийслэлийн засаг захиргааны 4-р байрыг хөвчлөх нээлттэй дуудлага худалдаанд өрж байна. Барилгын 14 давхар, зойрын давхартан 17 машины гаражтай нийт 10461 метр квадрат талбайтай 1496 метр квадрат эзэмшил газартай. Дуудлагын худалдааны анхны үн 24 тэрбум 100 сая төгрөг. Дэнчингийн хэмжээ 2 тэрбум 410 сая төгрөг. Дуудлага худалдаа 2019 оны 10-р сарын 28-ны өдрийн 11 цагт нийслэлийн засаг захиргааны 5-р байрны иргэний танхимд болно. Нийслэлийн өмч хөвчлөл 2019